Та өнөөдрөөс эхлэн эрэгүү байлиг 126 дугаар зүйлийн 126-ын 2 цаасмаар сэжигтэн болж байна гэсэн үг. Жижиг тулаанд ялагч бол харин дайнд бол ялах ёстой гэдэг байхгүй. Дөрөн зуун янх. Дөрөн зуун богоо нүүрслээс. Хэдтуудад нүүрслээс өөр юм зарайхтай хамуу да. Яагаад болохгүй вэ? Юу гэсэн бол дийлдэггүй хатан гарах байх гэдэг.